За. Long time no see. Бичлэг хийгээгүй амар уудцсан. Om TV-гээр хідүүлээ уулзсан. Тэгээд Om TV дээр юу болох вэ гэхээр ерхэт бол аа нэг орон цагаар тэг ямар хүмүүс идгээ хідүүлж байгааг ярьж үзсэн. Үйд ч дээ бро. Хай. Дараг өндөргөө ард. Яа. Тано? А hello. Or anasio. А ё. Койн, койн. Бэст би амар сонсон болоо гэдэг юм уу? Хүмүүс ингэж дандаа намайг амар сонсон хоол байна. Сонсон юу вэ? Харсан нүур юм. За дүр битгэхгүй. Хоол ойл бол амар. Тэг зүгээр амар нийтлэг хоол таав ш, тий. Төйм бэтгэл хоол таатал. Аа, биш үү. Баад дэц бихсч фэрэд биш. Би тэнэ ком. За, гэтээ ямар гоо штэ мэ. A few moments later. Hi. My god, he ignored me. Эй, диндун нанда. А? Таннан диндун да. Ни хао? From Africa. За зү. Аш. Hello. Hi. Хүш, чи бичлэгт орох уу? Ямар бичлэг? Би одоо хийж байна. Ямар пэйж дээ? Хангу гэдэг байгаа YouTube дээр. Хангу. Аха. Одоо лай үгүй яг одоо бичлэгээ хийж байгаа юм уу? Тий, яг одоо бичлэгээ хийж байна. Чи чиг ерхэт бол орчлоо. Маргааш. Одоо би. Аа. Би орж үзнэ, харнаа. За, за гоё шүү. За чи би бичлэгээ нэг орсон шүү. За. Баярлалаа. Ерөөсөө бичлэгт ерөөсөө орох уу болтгоос. Яста их баярлалаа. Чи бүр амар гоё залуу байна шүү. Та зөвхөн гоё залуу байна шүү. Яа, за баярлалаа. Баярлалаа. За, баяртай. Баяртай. Эй. Яа нү? Юу вэ? Хөр зингвэс. Ямар юм бэ? А бас юмгүй. Тэвцээд оо. Уулзч очихгүй л энэ амдрил чи тэнэг гүйж. Хайр тий тээ. Тий биш. Бүр яа. Хайр. Ойт нуу бро. Ядахтай гомо юм аа. Йоо. Оо ёо, what the fuck? Зочихгүй чи. Ой, бие зүрх буутай шүү. Ёй. Хай. Хай дүүд нэ. А бие ара хаха. Baby face. Хай дүүд нэ. Oh no, gringe. Оо, нөгөө залуу. Нөгөө залуу. Я. Сайн сайн уу? Ваа, чи хоолооч яав бүдүрчлээ. Аа, яач вэ? Аа? Вэж ахаад гоё юм ярьдаа чи нэг өөрийгөө танилцуулсан нэг тийм юм яа та. Би яа өөрийгөө танилцуулах юм. Ваа, наа хоолооч бүр аир бүдүү. Чи юстэй үсттэй. Тий. Ваа. Микрофон ч байгаа бах та. Арай ба. Би сая юу чи юу штий шуулдаг штий. Гүү бүр ваа. За чи барах бичлээс үзээрэй. What? Эй. Бити escape л дээ гуйж ийн. Бити escape л дээ. Ва яси бэ? Ягаад? Ва яс. Эй. Please. А that's болоотлоо. Диндуна? Ва. О, хитүүтэ таар. Hello. I'm from China. Юу яриад байгаа чи? Монгол биш. Мм. Юу.
Юу вэ? Э? Бичлэг хийж байгаа мó? Yes. Аатал тоглоц. Тоглоц. Аа. Хай. Йоо. Фильтрсэн үү? Yes. Бүгд аваг next хийлээ. Тэг бүгд ч баг. Түүд энийг монголоор кохин гэдэг. Гэтэв бит хоёр яг үнэ таныг нэг харж үзье. За баярлаа. Юу бүр амир баярлалаа. Та одоо бичлэг нэгээд байгаа мó? Харин тий. Тэгэл ерөөсөө сонсохгүй. Одоо чи ингэ тоталлаа. Ер та YouTube сав хийлээ. Тэгээд хүн үзэж гин үү? Аа үзээл лээ шүү дөөрх. Оо яга тэний нэр хий. Оо би өөрөө стопа дарчлаа. Ёо. My god. Бичлэг үзчихээ sorry. А би одоо таахгүй яруугаа заа. Одоо та хоёрт болоо. Оо дагасан уу? Яй. Зүйн да. Оо бен юм. Яст. Яа, та sorry sorry. Харгалсан уучлаа. Би бич хостыг асуусан. Бич хостыг асуусан ч баа. За. Типчлэгт орох уу? Типчлэгт орох уу? Ямар? За зүгүр зүгүр тийм үү? Зүгүр зүгүр тийм үү? Тийм үү? За тийм. Баярлалаа. За за. Үсээ битээс суулаарай за. Яс. Ингээд новшуулдаа шүү. Yes. Үсээ суулгаад тийм ихтэй яа үсээ суулцсан. Тэгтээ зөвхөн 3 талах болсон. Яг хичээл орох юм өмдөхөнс нь шулгаач. Ээ яа. Унтчихтнас нь нэмж биш та. Унтчихт нь баг зүүж ороод үсээ нуссан даа. Орхинг хоёрын хой хэлбэрт үсдээс авах. Тэгсэн чинь өдөр дөрөвч ажиллаж байсан. Орв. Яа, мөр татах юм аа. Йоо, ямар. Йоо, ямар. Царайлаг залуу юу? Царайлаг залуу юу? Сайда байста. Ой яч. Хай. Кук хай. Привет. Хай. Хай. Как тебя зовут? Как тебя зовут? Офигеть. I'm Злата. А, мне зовут. А, мне зовут Бас. What? Мне зовут Хам. Мне зовут Хам Бас. Хам бол? Yes, бол. Yes, бол. Йоо, за тэгээд бичлэгийн үнсээр баярлалаа таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээд дараагийн бичлэг урцаа түр баярлалаа.